Сайн байцгаана хэрхэн үзэгчтэй Монголын мэдээ телевизийн спортын албаны уран бүтээлчэд Мигмар гаригийн спортын онцлог төч нэвтрүүлгээ танилцуулж байна. Нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарт 1992 оны Барселоногийн зүүн олимпийн наадмын хүрэл медальт, 2008 оны Бээжингийн зүүн олимпийн 29-р наадмын хүрэл медальт, бодлого спортын дэлхийн хошин авраг Монгол улсын гавья тамирчин Дорж Сөрөнгийн мөнх баярыг орж оролцуулж байна. За Монголын эмэгтэй тамирчдаас хамгийн анх олимпийн наадмын медаль хүртсэний 25 жилийн тохиож байна. Танд юуны өмнө энэ сайхан түүхэн амжилтын баярын мэндийг хүргэе. Маш их баярлалаа. Баярлалаа аваад маш их баяртай байна. Бас яг энэ үеэр бас Монгол орондо ирсэндээ бас таатай байна. Хизээ Монголд ирв. Би сая 7-ны өглөө Улаанбаатарт буулаа. Одоогоос 25 жилийн өмнө Барселоногийн зүүн олимпийн наадамд манай тамирчид бас олон тамирчдын бүрэлдэхүүнтэй оролцож байсан. Анхны медаль аваад, боксинг төрөлд, буудлагын төрөлд медаль аваад үнэхээр сайхан үйл явдал тохиож байсан. Одоо сайхан мэдээ санагдаж байна. Гэтэл цаг хугацаа бас хурдан өнгөрч 25 жил гэдэг чинь хурдан юм байна. Мэдээж дуршинд сайхан бүчүүд болол толгойд байжлаадаг. Бас ард түмний маш олон хүмүүст бас өндөр сэтгэл үлдээс нэг одоо ч гэсэн хүмүүс тэр үед та хоёр маань л бидний сэтгэлийг бас сайхан зөв одоо эерэг энергиэр хэцүү үед бас цэнгэлж байсан шүү гэж одоолт хүмүүсээс нэг талархлын урамшууллыг үг хэлдэг. Тэр нь би бас маш их баярлж авдаг. Тэр үед одоо улсын хөрөн бас зах зээлийн нийгэмшилт ч гэсэн жан хэцүүг л цаг үеисэн баг тийм ээ. Картны барааны л үе байлаа шүү дээ. Таны үед одоо буудлага спортоор тэг хэдэн жил хичээлцгээд олимпиад анх оролцоод медаль хүртчихсэн байна. Анх тэг өлзий багшийн шиг болж исэн төвхтэй. Тийм бид нар за 1985 оны 9-10 сард баха сүрэм иргэн бууч гэд одоо бодоод байна яхаа хүүхдүүдийг залуу хүүхдүүдийг авьяасыг нь шилж сонгоод буудлагын спортод оруулж исэн л тийм зохион байгуулалттай явагддаг байсан тэмцээн юм байлээ л дээ. Тэр нь бүх сургуулиудаар явагдаад тэгээд тэнд сургуулийнхаа багт шалгараад тэгээд тэр бүх Улаанбаатар хотын бүх сургуулиудад оролцсон тэмцээнд бас 1-2 дугаар байранд ороод тэгээд тэндээсээ хаш буудлагын секцэнд явах уу гэж асуугаал тэнд үлдээд хамгийн гол нь тэнцээ үлзээр багш маань миний гарыг шалгаад тэр нөө хүүхдүүдийн дунд тэмцээн явагдахад урт буугаар явагдсан. Тэр хотын шалгаруулалтын тэмцээнд бол гар буу буудах хэрэгтэй болоод үлзээр багш миний гарыг шалгаад нөгөө гурван охноос энэ чи ер нь гар буудах хүүхдээ гар буунд ор. Одоо энэ тэмцээнд бас гар бууны тэмцээнд төрөлт нь ороорой гэж хэлэхэд нь гар буу гэдгийг огт мэдээгүй байсан болохоор маш дургуу дуртай дургуу л нэг сургуулийнхаа нэр өмнөөс л гээл тэр гар бууны багт нь ораад буудаад харин тэгээд тэнцээ медаль аваад эхний гуравт орсон болохоор тэгээд буудлагын секцэнд явах уу та нар гээд тэгээд тэр үедээ ундралтын ахлын суралцагчдын секц гэж явдаг байсан. Тэгээд ундралтын секцэнд анх орч тэгж буудлагын спортыг эхлүүлж байлаа. Түүнээс хойш тэгээд 7 жилийн дараа олимпийн наадмын медаль хүртсэн байна. Тэр хүртэлх хугацаанд бол дотоод гадаад олон тэмцээнд оролцсон байх. Олимпийн өмнө мэдээ сорилго тэмцээнүүд олон тэмцээнүүдэд оролцсон байх тийм ээ. 92 онд ч одоо буудлагын тамирчдад бас ирэх авч оролцож байсан уу? Ирэх авч орж байсан. Тэр үед бид нар чинь дэлхийн хэмжээний том тэмцээнүүдэд ер нь 90 онд нэг удаа, 2 удаа Германд болсон дэлхийн цомын тэмцээнд орж исэн. Дэлхийн цомын тэмцээнүүд бол жил 4 удаа явагддаг. Яг олимпийнхаа жилд бол нэг удаа билүү 2 удаа сайн санахгүй дэлхийн цомын тэмцээнд оролцож байсан. Тэгээ тэрний хоорондох тэмцээнүүдэд бол бид нэр оролцоогүй. Жишээлбэл 90 онд болж байсан Москва хотно болж байсан дэлхийн аврагын тэмцээнд бид нэр хөрөнгө мөнгө авахгүй бэлтгэл хийж тэгээл үлдчихсэн. Тэгээд яг тэмцээний өмнөхөн 89 оноос хойш хятадд болж байгаа нөхөрсөг тэмцээнүүдэд хятадтай нэг тэмүрхүүл жижиг тэмцээнүүдэд л ордог байснаас ш одоогийнх шиг бидний яваад оролцоод байгаа шиг тийм олон улсын Европ, Аз тий бусад хөвүүдийнхний оролцсон тийм том тэмцээнд бол бид нар маш аврагаар ордог гэсэн. Тэгэл яг 92 онд яг манай Улаанбаатар хотноо олсон жижиг хятадтаас билүүдээ өөр Монголоос ирсэн жижиг багийнхантай хамт тэмцээ хийгээл тэгж нэг туршилт сорилт хийгээл тэгэл олимпиад явсан да. Олимпийн наадамд ирэх аваад тэг оролцлоо. Хүрэл медаль хүртлээ. Магадгүй хүрэл медалийн өнгөө хаврах ер нь боломж тухай үед байсан уу? Ямар фирмийн буугаар будаж байв? Ононы нэгтрэл ер нь тэр үед тэгээд хэдийгээр медаль дээр буусан ч гэсэн өөрийн хувьд хувийн зүгээс ер нь сансандаа хүртэл будаж чадсан гэж боддгоо.
За тэр үед яг Олимпийн бэлтгэлд байхад тэр хятадуудын хамтарсан бэлтгэлдэр хятадуудч тэр манайханч тэр ер нь мөн хоёр бол медаль авна гэж эртгэл байсан л да. Тэгээ тэр тооцоонд орцсон байсан. Тооцоонд орцгаацсан. Тэдний одоо томсгалжуулагч нарын тооцоонд би орцсан. Би бол анхныхоо Олимпиадт орох гэж байгаа болохоор яхав бид нарт нэг олон улсын буудлагын холбооны сэтгүүл гэж нэг юм ирдэг байсан. Одоогийнх шиг хэвлэл мэдээлэл ямарваа нэгэн мэдээллийг хүлээж авах юм бол маш олон сарын дараа маш удаашралтай гэж хүлээж авдаг байсан. Тэгээ би өөрөө өөртөө нэг тийм нэг статистик маягийн юм хийгээд одоогийн миний байгаа амжилтын түвшин хэрвээ одоо тэр жилдээ олон улсын тэмцээний дэлхийн цомоодод том том тамирчид юу ямар шоу оноотой оролцож байна гэсэн нэг тийм нэг төвшин тогтох өөртөө нэг тиймэрхүү статистик маягийн хийцэн байсан л та. Тэгээд бас оролцож байгаа Олимпиад бол манай буудлагын спортоос нэг орноос ердөө 2 хүн оролцдог. А гэхдээ яг оролцох эрх авна гэдэг чинь бас том асуудал. Тэгээд Олимпиад оролцож байгаа хүний тоо нь маш цөөхөн юм байна, боломжийн юм байна гэж би өөртөө тийм дүгнэлттэй тийш явсан л та. А мэдээж бас нэг финалд орно, медаль авна гэсэн. А яг ямар медаль вэ гэснийг бол өөрөө бол яг тэгж тоочноо тогтоогоогүй. Зүгээр л ямар ч байсан медаль авах л зорилготой л гарсан. Тэгээд тэр үед Хаймерли гээд боо одоо тэр үйл төр нь баг байхгүй болсон доо. Яг Вальтер Фирмес судалдагтад авчихсан байгаа. Тэгээд тэр буугийн чинь бид нар чинь авах та 90 он 91 онд нөгөө төрөө иллээ шүү дээ картын барааны хэцүү үе байсан болохоор бид нар чин богд олруу ч юм уу хойшоо сэлэнгэр рүү ч юм уу уулаар явна. Тэгээд нөгөө бугын унсан хэврийг төвдөг иллээ бид нар манай багийнхан. Тэгээд зөвхөн унсан хэврийг төвгээд тэгээд 4 сар бид нар чин тэр хэврийг төвж явдаг гэсэн уулаар. Тэгээд тэр нэг гэсэнд бас бид нар тасны бие хүчний бэлтгэл олчдаг гэсэн. Өглөө паз автостай уулын бэлд уулын аманд аваачаал орчихно. Тэгэл оройд харанхуулахаас биднээсээ цуглуулал аваа явна. Тэгэл ихнийхээ эврийг олохлээр өө би нэг эвэр олсон шүү гэж ойрлно. Эхлээл ингээл игнэ зогсож байгаа л самнах маягтай хөдөлж байгаа уул руу. Тэгэл сүултээ төөрцгөөгөл даарцгаагаал зарим нь ч айцгаагаал тэгжээж бид нар ч хөрөнгө босгож тэр цуглуулсан эврээрээ бид нар боо тэгээд уртуучтын өмсдөг күүртэг өмөөд бэйли тэ тэгээд тэр үед чинь бид нар чинь хийн гар буу спортын гар буу эднээс судалдаж авч ийсэн. Тэрнээс өмнө бол Монголдо байсан маш хуучирсан альс бол Оросын ер нь баг олон улсад баг буудагддггүй буунуудыг хэрглэж байлаа штэ. Тэгэхээр чинь тиймэрхүү буунуудыг бас голонгоо маягтар шинэ материал хэрэгсэл бид нарт хэрэгтэй гэсэн үүднээс л мэдээж бид нар тэгэж хөрөнгө босгож тэгэж зүтгэж тэр нэг босгож авч байсан. Тэгээд одоо тэр хаймэрли буугаар ер нь бууддаг хүмүүс хаврхан болсон байгаа. А сум нь бол ямар сумаар буудаж яснаа би хасаа сайн одоо бол яг сайн санахгүй байна тий. Тийм түүхтэй. За 25 жилийн өмнө үнэхээр юм сайхан төгтөй үйл явдалтай байлаа. За түүний дараа таны удаас сонцлогтой Олимпийн хошоо хүрэл медальтай. Тэгтээ хоёр өөр улсын нэр дээр хүртсэн. 2008 оны Олимпийн наадам бол үнэхээр сайхан дурсагдтаар Монгол төмний сэтгэлд бол үнэхээр татар дурсагдсан үлдэх юм болсон шүү тийм ээ. Таны хувьд одоо Герман улсын нарийн өмнөөс Герман улсын тамирчин Мөнхбаяр. Тэгээ хажууд нь бас Монгол улсын далбаа нэмрээд Гүндэгмаа дүүтэйгээ хоёулаа медалийн давцсан зогсоод бас шигшээ бодлогон дээр Гүндэгмаа буу гацаал гэл бас л төвхтө тийм зүйлүүд тохиосон да. 2008 оныхоо Олимпик дурсахгүй юу? За 8 оны Олимп тэр үедээ би Олимпийн өмнө 8 оны Олимпиад орол за ингээл ерэн задаг тайли боли гэж бодож байсан нэлээ олон сарын өмнө. Тэгээд мэдээж нэг медаль аваа л медальтай л тэгээд задаг тайлах бол зүгээр дээ л гэж бодсон. Яг тэгвэл 96-92 онд медаль авсны дараа мэдээж медалийнхаа өнгийг баттах нь өнгийг өөрчлөн гэж бас дээрээс ч ихсэ удирдлагаас бас тийм даалгаварч өгдөг. Биднээсээ өөрсдийн хүсэлч бас тийм хүндэр байдаг байлаа. 96 онд 2000 онд ч гэсэн ялгаа байхгүй. Ер нь бэлтгэл бол техникийн хувьд бол маш өндөр байсан. Тэгээд сэтгэл зүйн хувьд бас дутуу байсан юм байлгүй дээ. Яг тэр өдөр бол од дутсан. Тэр өдрүүдэд гэх юм уу хоёр олимпиадтэй. Тэгэл явж явж 2004 онд хоёр төрөлтө хоёуланд нь финалд ороод 5-6 дараал ингээл. Ер нь тэгэл медаль оролцоолаад оролцоолаад медаль байдггүй тий. Тий ер нь алхам алхмаар болол яг бай. Байр тий дөхөөд л байсан баг. Тэгээд Бээжинг олимпиад нэг арай гэж гэх юм уу 16 жилийн дараа анх медаль авчихсан 23 настай охины тэр үеийн тэр үеэс хойш 16 жилийн дараа
Тэгээд тэр медаль дээр буусанд маш их баяртай. Эхлээд бол медаль мэдээж голсон. 3 дугаар хайрт орчлоо гэдэгтэй. Яагаад гэвэл тэр тэмцээний тэр нэг дүнгийн самбар дээр өөрхийн нэрийг харсан чинь 3-т байж гэнэ. Тэгэнгүүт мэдээж яг тэрхэн үед бол голонго байдгийм байл. Тэгэнгүүтэл ердөө 2-3 секундаар эн чим олимпийн медаль шүү дээ чи. Хэдэн удаа олимпиад оролцсон бэлээ те. А гэтэл ийм олимпиад ингэж амжилт гарах нь үтгэл тэр олимп гэдэг юмд чинь орж үзхий сан гэж мөрөөдөж байдаг тамирчид маш олон байдаг шүү дээ. Тийм болохоор олимпийн тавцанд орж үзээгүй зодог тайлж байгаа ч юм уу спортын салбраас гарч байгаа тамирчны хувьд хурч үзээгүй амжилттайг нь би авцсан байж юу тагалах вэ? Тэ олон жилийн нүрэх хөдөлмөр тэгээд түүнд бол маш их баяртай байсан. Дараагийн маш их баяртай баярсан юм маань гэвэл Гүндэгмаа маань 2 дугаар хайранд орсон. Би финалийн өмнө буудахдаа Гүндэгээ төрүүлчих байх гэж бодож байсан л да. Тэгэх юм бол Монгол улс олимпийн аврагтай болох байхаа гэсэн бат итгэлтэй л байсан л да. Тэгээд яг хуу хятадын тамирчин бол бас голхооргүй мундаг тамирчин хүн. Тэгээд гэрт нь олж байгаа тэмцээн юм болохоор хятадд яг өөрх нь орн өөрх нь амьдрдаг хотод болж исэн тэмцээн болохоор тэгэл аргагүй л бас л чангахан чангал буудаал гараад ирсэн л дээ бит хоёрыг хойно 5 дугаар байрнаас оноогоор эдэж нэгдүгээр нөхөрсөн шүү дээ тийм шлээ тий Тэгээ тэр буу гацсан тохиолдол дээр бол Гүндэгмагийн дараа нь яг тэрний дараа бол сэтгэл зүйн хувьд л бэлтгэл маш өндөртэй байсан болохоор түн дээр бол сэтгэл санаа нь 5 зарсан гэж ярьдаггүй тий хэрвээ бас сэтгэл санааны хувьд өндөр бэлтгэлтэй байгаагүй байсан бол 2 дугаар харин ороч үгүй ч үгүй те 1 дугаарт 2 дугаарт нөгөө бууны шалгаад үзэхэд юу техникийн саатал байсан ч юм байхгүй ч юм хэрвээ тэр нь буун дахиад цаашаа буудагдахгүй ч байх юм билүү гэх мэт янз янзын тохиолдлоос гарч болно штэ те ямар ч жил байсан мөнгө медальдар буусан болохоор тэгэл 3А зохион медалийн тавцан дээр зогсон би бас баяртай байсан те аггүй үнэхээр баяртай сайхан үйл явдал баяртай сайхан мөч тохиолсон тэр үед бол таны хувьд бас дэлхийн урамшил оруулах тэмцээний хошоо аврах хүн хошоо алтан медаль үүртгэхтэй мөн л 2 орны нэр дээр тийм ээ 1998 онд бол Монгол улсын нэр дээр бодлогын спортын дэлхийн аварга тэмцээнд тавргалсан 2002 онд Герман улсын нэр дээр тийм ээ бодлогын дэлхийн аварга бол сонцлогтой шүү дээ 4 жилд нэг удаа ер нь олимпийн наадамтай төвцүүлэх хэмжээний зүйл шүү тийм миний хувьд бол өрсөлдөгчийн хувьд бол манай спортын дэлхийн аваргын тэмцээн бол өрсөлдөгчийн хувьд олимпийн тавцанаас илүү хүчтэй гэж би боддгийн. Ягаад гэвэл улс орон болгон 3 хүнднээс нэг багийг бүрэлдүүлж багийн бас нөө уралдаанд оролцохыг хичээдэг учраас оролцогчид бол ороо орноос бас дахиад нэгээр илүү байдаг болохоор илүү олон тоотой. Мэдээж дэлхийн аварга тэгэл мэдээж л чангал байгаа олимпийнхыг бодвол олимпиадынхаа их авна гэдгээр онцлог байдаг. Тийм тэгээд 98 онд орсон дэлхийн аварга буюу тэндээс авсан алтан медаль маань ерөөсөө л миний анхны юм байна. Яагаад гэвэл 90 онд бид нар түрүүн хэллээ Москва хотноо болсон дэлхийн аваргын тэмцээнд орч чадаагүй. 94 онд Милан хотноо болсон дэлхийн аваргын тэмцээнд бас орч чадаагүй үлдсэн. Яагаад гэвэл бас л тэр үеийн эдийн засаг муу байсан болохоор биднийг явуулж чадаагүй. Бид нар бол бэлтгэлийн хувьд бол сайн байсан залуучлаа саа тий ер нь дэлхийн аваргаа л ер нь чиглэл зориол зүтгэжэт л яг л хэдхэн хоногийн өмнө за үлдэжтэй та нар ёстой орхидо гэдэг шиг юм болдог. Тэгээ 98 онд би өөрөө Германд байж байсан болохоор тэр чин Барселонд бас Испани руу машинаар явсан л да. Тэгээд яаж игээл багаараа орчих юмсан гэл Гүндэгмөө аяны хоёртойгоо багаараа орох гэж маш их зүтгсэн. Маш их хэрэл суралд орж байла. Спонсор эндээс тэр хоёрыгаа авчих гал өгөөдэй хэдл Гүндэгмөө маань байраа ё зээлэр тавиад мөнгө авч ирсэн гээл тэгдэг. Оюунад маань миний тэр үед спонсорлож байсан. Спонсор маань бас нэг танил өөр нэг байгууллагыг оюунад зарлаа хөрөнгө нь олоолаа. Тэгээл автобусаар машинтай яаж игээл тийшээ очиж оролцож байсан. Тэгээд 98 он гэдэг чинь миний хувьд анх удаа юу дэлхийн аваргад орох гэж байгаа болохоор бүр нэг цаанаасаа тэрнээ бүр орохын бүр хүсэл зориг одоо тэр ерөөсөө өссөн гэх юм аа тэ дэлхийн аваргын тэмцээнд өссөн хүлээж байсан. Маш том хөсөн хүлээж байсан тэмцээн байсан. Тэгээд тэрэндээ амжилттай орсон болохоор ер нь тэгээ багаараа бас бид нар чинь 3 дугаар хэмд орсон шүү дээ тэр үед. Тийм тэр бол манай олимпийн төрлийн дэлхийн аваргын тэмцээнээс хүртсэн бас том медаль тэр үедээ. Тийм. Тэгээд 2002 онд Германы иргэн болсныхаа дараа яг
дахиад 4 жилийн дараа дахиад дэлхийн аврахад орсон тэр бол амархал байсан л да. Германы Баг гэдэг бол маш том өндөр үнэтэй хотелд буун онгоцоорнис ээл явчин тэ хаалуулхаа. Тийм а миний зорилго бол яг 98 онд авсан медалийнхаа өнгийг хадгалах аварга авсан юм чинь. Тэгээд өөр төрөлтөөр бас медаль авъя гэж бодож байсан. Тэр маань болоогүй. Гэхдээ өөр 98 онд ч би чи хийм буугаараа авраг авч ялаа. Тэгээ 4 жилийн дараа 2002 онд спорт гар буугаараа авраг авч ялсан. Тэгээ тэр бол Герман улсын бодлогын спорт гарбоны төрөлд авсан анхны медаль болж исэн бас түүхэнд бичигдсэн явдал байгаа. Таны Олимпийн наадмаас Монголын эмэгтэй тамирчдаас анхны медаль авсны 25 жилийг тохиолдуулад Монголын спортын сэтгүүлчдийн холбооноос санаачлаад Монголын үндэсний Олимпийн орны спорт ба эмэгтэйчүүд комисс хамтраад бас алдартай тамирчдыг бас таны үеийн тийм ээ цог олимпиад төрсөлж ирсэн нэртэй тамирчдыг Монголд урьж ирүүлэхээр болсон байна. Бас хаалц тэмцээн хийхээр болсон байна. Үнэхээр бас ховорхон сайхан тохиолдол болох нь дээ. Тийм энэ бол маш ховорхон тохиолдол. Явандаа бол мэдээж иймэрхүү тэмцээнүүдийг Монгол ордонд хийгээд байх боломжтой болсон байлгүй гэж би бодож байна. А яг анхных юм а гэдэг утгаараа бас л дахиад нэг анхных болох гэдэг нь шүү дээ. Би яг бодлогын спортоор л ямар ч байсан анхных ингээ 3-3 олимпиад орсон. Олимпийн аваргууд. Энэ аваргууд маань олимпиад доотлон 6 удаа орсон хүмүүс байгаа. Насны хувьд хамгийн залуу нь 72 оны хүн байгаа. Тэр маань одоо ч гэсэн буудаж байгаа. 7 дахь олимпиад орно. Риод орж амжаагүй чадаагүй. Нино Салаквацаа гүржээс ирэх тамирчин маань 8 олимпиад орчихсон хүн. 18-та байхдаа Сеулийн олимпиад ороод авраг авчихсан хүн. Сая Риогийн олимпиад хүүтэйгээ хамт орсон их хүү гэдгээр бас нилээн шуугандык дэж байсан шүү дээ. Тэгээ бас финалд орж байсан. Надтай ч 100 эмхтэй байгаа. Яасна Сикарач бол бас Сеул олимпиас анхныхаа медалийг авч байсан. Ингээд сүүлийн 30 жил энэ гурав маань бол ер нь дэлхийн том тэмцээнүүдээс байнга медаль хүртэж байсан. Хүртчих байгаа. Тим агу тамирчд байгаа. Одоо би шууд хэлэх юм бол эднэр маань жинхэнэ домог болцсон олсоо. Амьд домог болцсон олсоо. Тэгээ эднэр маань Улаанбаатар хотод ирж байгаа. Монгол орныг үзэж байгаа. Монгол орныхоо ингээ арт түмэн спорт сонирхогч бүгдтэй ингээ олимпийн аваргуудыг ойрхоноос тий. Тэд нартаа уулзаа, тэдний буудаж байгаа байдлыг яхаад Монгол орноо бас үзүүлэл сурталчлаад тэгээ явна гэдэг бол та бүхэнтэй хийж байгаа маш том сайхан онцгой үйл явдлаа. Эндээ бол хин хин оролцож байгаа, зохион байгуулж байгаа. Тэгээ одоо үзэх гэж байгаа үзэгч та бүхэнд ч гэсэн мэдээж сонирхолтой сайхан тохиолдол юм байнамаа гэдгийг бас дахин хэлье. За баярлалаа танд. Таны Олимпийн наадмын медаль хүртсэнэ. Монгол эмэгтэй тамирчдаас анхны медаль хүртсэнэ 25 жилийн хувьд ийм сайхан сөрөг зохион байгуулагдах нэ. Тэгээд таны спортын ажилд өндөр амжилт хүсье. Таны ажил амьдралд хамгийн сайн сайхан мөнгөнийг хүсэрөгөөд та бүхэрийн ярилцах цаг өндөрлөж байна. За эрхэм үзэгч та бүхэндээ Монголын мэдээ телевизийн спортын албаны уран бүтээлчэд Мигмар гаргийн спортын онцлог зочин нэвтрүүлгээ талиллууллаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт 1992-2008 оны Зуны Олимпийн наадмуудын хүрэл медальт 1998-2002 оны бодлого спортын насан туршийн дэлхийн аваргын тэмцээний аваргын алтан медальт Монгол улсын гоё тамирчин Дорд Сүрэнгийн мөнх баяр оролцлоо. Бямгарагт спортын онцлог зочин нэвтрүүлгийн дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай.